За одоо стратеги хөлтийн үндсэн 6 алхмын тухай авч үзье. За тэгэхээр нэгдүгээрт бол юуны төрөнд байгуулга бол өөрийн одоо эрхэм зорилгыг танилцуулах хэрэгтэй гэдэг. Тэгэхээр эрхэм зорилго гэдэг нь өөрөө үндсэн 4 бүрдэл хэсэгтэй байдаг. За энд бол эрхэм зорилго, алсын хараа, өмнө зүйс, урт хугацааны үндсэн зорилго, зорилготой гэсэн ийм 4 бүрдэл хэсэг байдаг. За эрхэм зорилго гэдэг нь одоо тухайн байгууллага юуны тулд оршин тогтнож байгаа юм бэ, тийм ээ? Тухайн байгууллага оршин тогтнох төр утга учирыг илэрхийлсэн юм томьёолоод байх хэрэгтэй гэдэг. Тэр Питер Дракер гэдэг эрдэмтэн бодоод эрхэм зорилгыг тодорхойлохдоо, тийм ээ? Аливаа байгууллага дараах 3 асуултанд тавилах хэрэгтэй гэж санал болгосон байдаг. За энд бол яг одоо манайх ямар бизнес эрхэлж байгаа юм бэ, тийм ээ? Цаашид энэ төрлийн бизнес маань ер нь ямар бол өөрсдөө одоо хандлагатай байна, тийм ээ? А үүнийг дагаад манах энэ бизнесээ ямар байлга бол зүгээр юм бэ гэсэн ийм 3 асуултанд хариулах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд бизнес гэдэг энэ үгийг та ингээд яг манах ямар бизнес эрхлэх юм бэ гэдэг ингээд хариулт өгөхдөө өгөхийн тулд бид нэг дахиад 3 асуултанд тавих хэрэгтэй болдог. За энэ болохоро манай хэрэглэгч хин юм бэ? Тийм ээ бид нар яг ямар хэрэглэгчэд зориулдаг гэсэн үг байна. Тийм ээ бид нар тэр хэрэглэгчтэй хаан ямар хэрэгцээ шаардлагыг хангах гэж ажиллаад байгаа юм бэ? Тэр хэрэгцээ шаардлагыг нь бид нэр ямар одоо чадвар мэдлэг тусдас ялгарсан давуу талаар сэтгэл ханамжийг бий болгож одоо тэр хэрэгцээ шаардлагыг хангах гэдэг юм бэ гэдэг ийм 3 асуултанд хариулж байж бидний одоо эрхэм зорилгоо буюу оршин тогтнох тэр утга учираа одоо амжилттай тодорхойлтол үстэй болдог байх нэ. За мөн одоо бас энэ эрхэм зорилгыг тодорхойлох янз бүрийн одоо аргачлал байдаг. Энэ дотроос одоо хамгийн одоо амьдчтай айтайхан алдартай арга бол 5 хүртэлх удаа яагаад гэж асуух юм арга байдаг. Тэр нэг одоо асфальтын одоо хайрах гэдэг компанийн жишээг аваад үзье л да. Тэр бид нар бол хамгийн түрүүнд эхлээд бизнесээ тодорхойлсон маа. Бид нар бол асфальтаа хайрах хийдэг гэдэг нь тодорхойлсон. Яагаад бид нар асфальтаа хайрах хийгээд байгаа юм бэ гэдэг. Юуны төлөө яах гэж юм хийж байгаа юм бэ гэдэг асуулт тавингууд хариулт нь ямар болж өөрчлөгдсөн гэхээр асфальт хайрга нь бид бүтцийн бүтээн байгуулалтын чанар за түүгээр зорчиж байгаа хүмүүсийн амьдрал аюулгүй байдал чухал нөлөөтэй гэж одоо дүгнсэн юм хариулт гарч ирсэн байна. За яагаад? Тэгвэл яагаад энэ чухал юм бэ, тийм ээ? Яагаад ер нь ингэж бид нэр энэ бид бүтцийн бүтээн байгуулалт амьдрал хүмүүсийн аюулгүй амьдрал гэдэг туслах хэрэгтэй юм тийм ээ? Ингээд дахиад энэ асуултаа тавингууд хариулт нь бүр илүү одоо гоё оновчтой бодлого гарч ирсэн байна л да. Тэгээд ямар бол ирсэн бэ гэхээр чанартай бүтээн байгуулалт хийж хүмүүсийн амьдралын чанарыг дэмжүүлэх нь бидний эрхэм зорилго гэж тодорхойлсон байна. За тэгэхээр яг энэ нөгөө 5 хүртэлх удаа 5 удаа биш заавал 5 удаа биш тийм ээ 5 хүртэлх удаа гэж байгаа. Тэгэхээр 2 удаа гэж болно 3 удаа яагаад гэж асууж болох юм тийм ээ. Тэгэхээр ямар ч хэсэн энэ аргыг ингээ ашиглаад энэ асфальтын хайргын одоо энэ компани бол өөрийнхөө бизнесийг одоо зөвхөн асфальтын хайрга гэдэг бүтээлээр төсөөлөх биш одоо бүр илүү гүн утга агуулгаар харж чадсан байгаа юм даа. Өөрөөр хэлбэл ирээдүйд бизнесээ одоо яаж өвшөө өргөжүүлж болох талаар тийм ээ ийм өргөн хүрээгээр харах, бизнесээ ийм өргөн утга агуулгаар харах ийм боломжийг олж харсан юм давуу талтай байсан байна. За эрхэм зорилгын бүрдэл хэсгийн хоёр дахь одоо зүйл бол алсын хараа гэж байдаг. Алсын хараа нь бол одоо яг ирээдүйд тухайн байгууллага одоо хөрхийг хүсэж байгаа байр суурь, статусыг илэрхийлсэн ийм томьёол байх ёстой байдаг. Тийм ч учраас тодорхойлохдоо одоо бид нэр тийм болно тий бид нэр тийм хүрнэ гэдэг ч юм уу юм ирээдүйн одоо цагийг илэрхийлсэн байдлаар тодорхойлох хэрэгтэй байдаг. Эрхэм зорилго болохоор нөгөө оршин байгаа утга учирыг илэрхийлж байгаа учраас бид нэр ийм байна гэдэг одоо цагаар илэрхийлж байгаа юм байна. За алсын харааны хувьд бол хамгийн гол нь алсын хараанд юм маш амбицтай агуу зорилго тамилгадах хэрэгтэй байдаг. Тэр агуу зорилго биелэгдэх агшинд бас юу болох талаарх тийм тод томруун төрслийг аль болохоор давчхан тодорхой илэрхийлэх нь чухал байдаг. За мэдээч хэрэг энэ эрхэм зорилго алсын хараа маань өөрөө одоо тухайн байгууллагын хүн бүрттэй субъект бүрт аль нэгж бүрт одоо уран зориг сэтэл тэмүүлэг чадхуц байх хэвээр. За тэр ч утгаараа эдгэрийг танилцуулахдоо болж игэл тухайн байгууллага одоо бүх оролцогч талуудаа бүх хүмүүсээ оролцуулж энэ бүхний философи болсон эрхэм зорилго алсын хараа бол танилцах хэрэгтэй гэдэг. За энд жишээлх юм бол одоо шүтис буюу шинж тухайн технологийн сургуулийн
алсын хараг авч үзье. Тэгэхээр энэ сургуулийн алсын хараг бол дэлхийд үнэлэгдэх оюуны үнцний бүтээнэ гэж тодорхойлсон. Тэгэхээр энэ өгүүлбэрийг ингээд сонсохоор бол маш амбицтай сонсогдож байгаа. Энэ дэлхийд үнэлэгдэх оюуны үнцний бүтээхийн тулд те ухаан одоо энэ шүтис гэсэн сургуульд ажиллаж байгаа ажилтан бүр, за багш бүр, оюутан бүр нёгийг бодоочтой болж ирдэг. Тэгэхээр би одоо ийм одоо амбицтай те ийм дэлхийд үнэлэгдэх оюуны үнцний бүтээх ийм сургуулийн би гишүүн шүү дээ. Тэгэхээр миний хувийн нэр юу вэ гэдэг талаас нь өөрөө ирэхгүй бодогдоход үүдэг ийм хэсэг арга хэмсэн байга. За дараагийн нэг бүрдэл хэсэг бол үнэт зүйлс юм. Тэгэхээр үнэт зүйлсийг бол байгуулга зайлшгүй тодорхойлох хэрэгтэй гэдэг. Энэ нь бол яг юу хэлээд байгаа гэхээр байгуулга өөрийн эрхэм зорилго асын хараанд хүрэхийн тулд үйл ажиллагаагаа явуулах үндсэн зарчим болж өгдөг. За дээрэс нь мөн одоо тухайн байгуулгад ажиллаж байгаа ажилтан бүр өөрийнхөө одоо өмнөх одоо хариуцлагатай одоо үүрэгт ажиллаа гүйцэтгэхтэй тийм үү? Мөн одоо өөр хорондоо үүсэж байгаа төрөл бүрийн одоо харилцаанда баримтлж ажиллах зарчим бол үнэт зүйлгээд байгаамаа. За тэгэхээр энэ үнэт зүйл бол ерөөдөө байгуулгын соёлын суур болж өгдөг. Тэгэхээр тухайн байгуулга ямар ямар үнэт зүйлийг баримтлж одоо зарчим болгож ажиллаж байгааг нь хамаарат тухайн байгуулгын соёлын хэлбэрчлэлтэн бий болгоо гэсэн үг. За хамгийн сүүлийн одоо дөрөвдөх бүрдэл хэсэг бол урт хугацааны үндсэн зорилго зорилтууд байгаа. Тэгэхээр энэ бол маш чухал хэсэг байгаа. Тэгэхээр энд бол одоо урт хугацааны үндсэн зорилгоо тодорхойлохдоо илүү тийм тодорхой, наривчлалтайгаар тийм ээ хурц болох ууц, за мөн бодит байдлаа нийцсэн, цаг хугацааг заасан, хэмжиж болох ууц байдлаар энэ одоо зорилгыг хэмжих хэрэгтэй байна. Тэгээд мэдээч хэрэг урт хугацааны үндсэн зорилго учраас миш амбицтай гэхдээ бодит байдлаа нийцсэн хурц болох ууц байдлаар хэмжих хэрэгтэй байдаг. За жишээлхиим бол NOIS бол одоо урт хугацааныхаа үндсэн зорилгыг бодвол 2024 он гэхэд Азийн шилдэг зүүн сургууль нэг болно гэж хамаарсан байдаг. Харин шүтээс болохоор зэрэг 2030 он гэхэд дэлхийн шилдэг мянган их сургууль нэг болно гэсэн юм томьёолыг хийсэн. Тэгэхээр эдгээр сургуулиудын хувьд жишээлбэл одоо яг энэ урт хугацааны үндсэн зорилго нь маш одоо ойлгомжтой, тодорхой тий. За тэгээ хизээ хүрэх нь тодорхой, хэмжиж болох ус байдлаар нь тодорхойлогдсон байгаа та бүхэн гарч байна.